Байна уу? Манай. Аа, сайн байна уу? Оюун чимэг мөн үү? Тийм ээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Аа, өглөөний. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А манай радиогоор дамжуулаад таны хайртай эгч Мөнх Эрдэнэ болон дүү Сувд Эрдэнэ хоёроос нь мэндчилгээ илгээсэн байгаа. А илгээсэн мэндчилгээг нь дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, за, баярлалаа. За, тэгвэл дамжуулж өгье тандаа та гар утсаараа сонсоорой. Оо, за. Үүний өмнө хамгаас хайртай, хамгаас эрхэмдүүдээ энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний дөө сайхан амарсан уу? Өнөөдөр ямар нэгэн баярын өдөр биш гэлээ. Энэхүү мэндчилгээгээр дамжуулаад дүүдээ хичнээн их баярлаж, талархаж явдгаа хэлэхийг хүссэн юм аа. Үргэлж дэргэд минь байж, тус дэм болж байдаг. Хэзээ ч мартахааргүй тус хүргэсэн дүүдээ баярлаж явдаг шүү. Сэтгэлийнхээ гүнд үргэлж дүүгээ бодож, нандигнан хайрлаж, дүүдээ сайн сайхныг хүсч явдаг шүү. Миний дүүгийн өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Өглөө бүр дүү минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонны дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай дүүдээ. Аз жаргал хамгийн сайхан бүгдийг хүсье. Дүүдээ хязгааргүй хайртай шүү. Чин сэтгэлээсээ баярлалаа гээд а өөртөө хамтлагийн дуулсан баярлалаа хэмээх сайхан дууг тань зориулсан байгаа юм ба. За, баярлалаа. За, хоёулаа эгчийнх нь тань зориулсан. За, эгчийнх нь тань зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. Амьдрал минь. Энэ сайхан өглөөний мэндийг хамгийн хайртай дүүдээ хүргэе. Дүүдээ баярлаж талархаж явдаг шүү дүүдээ. Хайртай шүү, аз жаргал хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд хайрт дүү Оюун чимэгдээ зориулаад хайртай эгч Мөнх Эрдэнэ дүү Сувд Эрдэнэ хоёроос нэлгээсэн мэндчилгээг дөнгөж цаг үед хүргэж дууслаа. Заригээд холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай эгчдээ болон дүүдээ хандаад бас хэлэх үг байгаа болоо. За, маш их баярлалаа. Маш их баярлалаа. Хайртай шүү эгчдээ. Би аз жаргал хүсье гэж хэлье. Маш их баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ нурбагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Та баярлалаа. Эгчдээ ч гэсэн хайртай шүү. Эрүүл аз жаргал хүсье. Та нарт маш их хайртай шүү гэж хэлье та. Тэгэлгүй яах вэ? За, та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа, баяртай. Та нарт ч гэсэн баярлалаа. Маш их баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. За, маш их баярлалаа танд. Маш их баярлалаа.